За, hi guys. Өнөөдрийн бичлэгээр би энэ одоо харагдаж байгаа энэ хэдэн гурван brian rot-уудыг хэрэг нийлүүлээд тэгээд гоё юм, сайн юм гарч ирэх нь үү, муу юм гарч ирэх нь үү гэдгийг шалгаж үзэх байгаа. Тэгээд энэ гурвыг л зөвхөн хольж байгаа болохоор удаан бичлэг болоогүй шүү. За, холио. Нөө мөнгө дутчихлаа. За, яаж мөнгө авъя та. Дээшээ авираад дахиад нэг авираад надаа ийм гурван brainrot байна одоохондоо бол. Би муу гэснүүдээ ерөнхийдөө бол зарцсан, тэгээ зарим нь хүнд өгсөн л дөө. Тэ. Мөнгө аваад аваад аваад. За, ер нь тэнд нэг гоё юм төрсөн байж магадгүй. Тийшээ нэг гүйж үзье. Давлгаа өнгөрөөд о medium wave. За, хурд яваарай. Medium нь хурдлаад хурдлаад cosmic өнгөрөөд тэр одоо бүр яадаг давлгаа вэ? Энэ secret дунд бол нэг олигтой сайн юм байхгүй байна уу? Энэ гай чи одоо юу барьсан юм бэ? Хоёр cosmic хүрсэн баг. Энэ бүр яадаг давлгаа вэ? Өө. Өө. За, угаасаа мөнгө авах гэж байсан юм чи. За, дахиад шатаараа авираад дахиад нэг шат байгаа. Энүүгээрээ авираад мөнгөө дахиад аваад мөнгө хүрчлээ. За, одоо энийг хольж үзье. Yes. Oh my God. Hell nah. Бүр шал хэрэггүй хуу унчлаа дөө. За, баяртай guys.